хэрэгтэй байна гэж бодож байна. Та нар бүгдээрээ санал цагаа баг. 96 онд бид нар муу авсан шүү дээ, биш ээ, 96 биш. 2016 онд тийм үү? Арчсан нам маань муу гэсэн дүр авсан. Муу чи, суу чи гэд та нар яасан. Бид нарыг суулгасан. 2000 гаруй километр зам тавьсан. Муу байна, суу гэд бид нарыг суулгачихсан. Өнгөрсөн 4 жилд бол эрх баригч нарын тавьсан замын километрийг та нар хэлж чадах уу? 1 км зам тавилаа. 1 км зам хуулсан бай гэдгийг хэлэх байх тийм ээ. Тэрнээс хэрэг тавьсан замын нь бол хэлж чадах уу? 16 онд бид нар чинь 72 билүү 92 мянган айлыг ипотекийн зээлээр дамжуулаад орон сууцтай болгосон. Тэгээ ямар дүн авсан бэлээ? Муу байна. Суу гэд бидний суулгачихсан. Өнгөрсөн 4 жил хичнээн айл ипотекийн зээлээр орон сууцанд орсон мэдхүү та нар. Ипотекийн зээл нь өөрөө бараг зогсох шахсан. 12-аас 16 оны хооронд ипотекийн зээлийн хүү хэдэн хүү байлаа? Ипотекийн зээл ер нь хэдэн хүү дээ? 8 тийм ээ. Тэрний өмнө орон сууцны зээл одоо хэдэн хувийн хүүтэй байлаа? 18. 18% хүүтэй байсан биз? Байсан. Бид нар тэрийг хэд болгосон? 8 болгосон. Тэгсэн чинь бид нарыг юу гэсэн? Муу байна та нар, суу гэд. Бид нарыг суулгачихсан байж байгаа. Нэг иймэрхүү. Иймэрхүү жишээтэй байж байгаа. Тэгээд та нар санаж байгаа бох. Тухайн үедээ бол бид нар татвар матур нэмээгүй тийм үү? Татвар матур нэмээгүй. Тэгээд бид нарыг юу гэсэн бэ гэхээр бол муу байна та нар, суу гэж суулгачихсан. А сүүлийн 4 жил болохоор 9 төрлийн татвар нэмчихсэн байгаа. Тэгээд би ямар үнэлгээ авахыг бол хэлж мэдэхгүй байна. Айгүй бол онц үнэлгээ авах батал гэж бодоод байгаа шүү. Энийг бас нэг хэлэх гэсэн. Тэгээд та нар муу байна, суу гэд дүн авчихад юу хийжсэн юм бэ гэж асууж магадгүй. Бид нар одоо жоохон юу хийжсэн өнгөрсөн 4 жил гэж. Одоо өнгөрсөн 4 жил одоо эднийг л хийж ийлээ. Энэ залуучуудыг л дүлхэж гаргаж ирэх дэмжих чиглэлээр л ажиллаа. Өнөөдөр ардчилсан намын шийдвэр гаргадаг дээд байгууллага нь үндэсний бодлогын хороо гэж нэг байгуулга байд. Одоо хамгийн эцсийн хамгийн мундаг шийдвэр гаргадаг байгуулга нь үндэсний бодлогын хороо 300 гаруй гишүүдтэй. Тэр 300 гаруй гишүүдийн 75% нь за бүрийг тодорхой ярих юм бол 74.1% нь эднэр манай Эрдэнэулт долгион ийм залуучууд болсон. Данда 40-тэй 40 жоохон гарч байгаа ийм сайхан залуучууд бол ардчилсан намын одоо цөмн болоод босоод ирсэн байна. Тэр бол манай нам бол өнгөрсөн 4 жилийн хугацаанд бол гэрийн даалгавраа бас гайгүй хийсэн баха гэж би бодож. Сая 76 хүний нэр дэвшүүлсэн. Сая 76 хүний нэр дэвшүүлсэн. Энэ 76 дэвшүүлсэн хүний 54 нь сошин залуучууд. Бид нар энэ сайхан залуучуудыг бол дэвшүүлсэн. Урд өмнө элдв янзын ажил алба, төрийн өндөр албан тушаал хасж байгаагүй нэр цэвэр, сэтгэл цэвэр, бодол цэвэр, тэмүүлэл цэвэр ийм сайхан залуучуудыг бол дэвшүүлж бид нар тавьж байгаа юм аа. Энэ бол юу хэлээд байна вэ гэхээр бол ардчилсан нь бас тодорхой хэмжээгээр өөрчлөгдөж шинтэгдэж 4 жилийн хугацаанд бол бас нэлээд ондоо болсон шүү гэдгийг л харуулж байгаа гэж байна. Би цаашдаа бол ер нь бол шин дүр төрхтэй ардчилсан намын сүмэн бий болчихлоо гэж үзэж байгаа. Тэгээ энэ нөхдүүд маань энэ залуучууд маань бол цаашдаа бол энийг их эвтээхэн аваад явах болов уу гэсэн одоо ийм надад гордлог байгаа байдвар байгаа. За энэ яах вэ? Энэ бол одоо ингээд ерөнхийдөө байдгал зүйл. Миний сэтгэл яг өнөөдөр зовоож байгаа асуудал бол Монгол улсын эдийн засгийн өнөөгийн байдал байна. Яг өнөөдөр одоо жоохон юу болчиход байна яагаад байна гэдэг. Тэр л хамгийн их сэтгэл зовоож байна. Энэ нэг цар тахаллаас бүүдсэн эдийн засгийн хямрал гэдэг чинь ястаа нэг хачин хөгийн юм байна. Хачин хөгийн юм байна. Энэ цар тахал гэдэг юм чинь бол хилж ирээгүй шүү дээ. Хийсэд ирсэн. Давагдчихгүй хүчин зүйл гарцаагүй. Тэгээ энэнд бол ялгаа алга чи ардын нам уу ардчсан нам уу чи синхро улаан уу ногоон уу шар уу ястаа пад байхгүй. Чи настай юу залуу юу ердөө пад байхгүй. Тэр чигээр нь ярьж байна. Та нар дэлхий дээр сонссон бол тийм өнөөдөр 7 сая гаруй хүн энэ үед бүрдгэдчихэд одоо нас урсан хүний тоон баг хагас саяас илүү гараад явчихлаа шүү дээ. Манад ашгүй.
бас нэг хилийн эртгэшийг хааж авч чадсан тул та өнөөдөр тодорхой хэмжээнд ингээд бас нэг бариад байж байгаа жишээд. Тэгээ энэ цар тахлаас чинь үр дагавар нь маш хүчтэй эдийн засгийн уналт явагдаж байна. Яг өнөөдрийн байдлаар, яг өнөөдрийн байдлаар Монгол улсын эдийн засаг өмнөх оны мөн үедээ харьцуулах юм бол хасах 10.7% унжихад байна. Одоо яг одоогийн байдал. Өмнөх оны мөн үедээ харьцуулах юм бол Монгол улсын эдийн засаг хасах 10.7% унжихад байна. Энэ бас эдийн засаг жоохон гадарлана. Эдийн засгийн түүхийг сонирхдаг хүн ингэж Монгол улсын эдийн засаг унж байсан түүхийг бол би сүүлийн 30 жилд бол санахгүй байна. 5 сарын статистикийн мэдээнүүд гарч ирсэн. Албан ёсны 5 сарын статистикийн мэдээнүүд бол гарч ирсэн. Мэшиж үгэ. Аж үйлдвэрийн салбарын нийт үйлдвэрлэл 20 оны эхний 5 сард урдчилсан гүйцэтгэлээр 5.1 их 80 төгрөг болж өмнөх оны мөн үеэс 27.3% онлаа гэж. Аж үйлдвэрийн уул уурхай олборлох аж үйлдвэрийн салбарын үйлдвэрлэл 34.6% онлаа гэж. Боловсруулах аж үйлдвэрийн салбарын үйлдвэрлэл нь 16.1% онлаа гэж. Энэ бол миний одоо судалгаа модалгаа хийгээд гаргасан тоо биш. Энэ бол Монгол Улсын статистикийн газраас гаргаж байгаа Монгол төрийн статистикийн албаны албан ёсны мэдээ. Нэг иймэрхүү хэмтэл цөмөр суучин дээр нэзүүдэ. Аял жуулчлалын салбар тэр чигээрээ байхгүй. Навс. Хэлийн хаажсан юм чинь одоо ойлгомжтой тийм ээ хин орч ирэх хэрэгтэй. Тэрийг дагаад явж яддаг нөгөө зочдтууд, ресторан, нийтийн холны салбарууд бүгд навс унж. Навс унж. Тэднэр лөө нөгөө юмаа нийлүүлдэг жижиг дунд үйлдвэрлэл, элдв янзын бизнес эрхэлдэг хүмүүсийн бизнес нь тэр чигээрээ навс унж. Цахилгаан барааны дэлгүүрт ороод худалдагч нартай уулзаад ярьж байхад бол 200-аас за бүр их сайндаа 300 мянган төгрөгийг борлуулалт хийж тэрнээс цаашаа бол хүмүүс ердөө дийлэхгүй байдаг чинь. Цаашаа бол нэг бол лизинг, нэг бол одоо зээл рүү хамрагддаг гэсэн тиймэрхүү л яриа явж байна. Энэ хоёр хон тэр бэлэх зах дээр нэг худалдагчтай уулзаад үржийн үржигдэрч үлээ нилээ ярьж зогссон. 6 сарын 1 болно хүүхдийн баяр. Тэгээ манай монголчууд бас нэг хүүхдүүдтэй бэлэг сэлт авч өгөх байх гэж бодоод нэлээ юм дарчихсан байсан. Ганц ч бэлэг зарч чадсан гооч. Ганц ч тоглоом зарч чадсан гооч. 6 сарын 1-нд бол хүүхдүүдтэй бол үндсэндээ тэнцээ бол тоглоом авч өгсөнгөө гэж. Нэг иймэрхүүл төр төрхтөө эдийн засаг маань өнөөдрийн байдал бол байж. За тэгээд тэр хойно 10 юун дээр чинь 17 тий нэг 17 дээр нэг Сүхбаатар гээд нэг залуу нэг жижигхэн хөөрхөн дэлгүүр нэг махны цехтэй ажиллаж байсан. 18 хүн байсан бүгдээрингээ наалсан. Худалдагч байсан бүгдээр ганц худалдагчаа халдчихсан. Одоо би ганцаархнаа зөвчих ингээд уйлах гээд байж шүү дээ. 40 гарчсан залуу. Уйлах гээд одоо шүү дээ. Яамдаа гээд ингээд зөвсөж байна. Тэгэхээр энэ хямрал бол маш хүчтэй зогч. Маш хүчтэй эдийн засгийн цохилт бол үзүүлж байна. Тэгээ саяны яриад байгаа тоонууд дотор бол нэг төгшөөртэй тоо яваад байгаа. Тэр нь юу ихтер бол ажилгүйдлийн тэтгэлэг авъя гэсэн хүний тоо өнгөрсөн 4 сард 43% өссөн. 43% өссөн. Өөрөөр хэлэх юм бол ажилгүй болчиход тэр нэг хөдөлмөр эрхлэлтэй санаруу очиод бүртгүүлээд бас нэг тэтгэлэг авдаг байхгүй юу. Тэгээ тэрийг авъя гэж байгаа хүний тоо 43% өссөн. Өөрөөр хэлэх юм бол тийм их хэмжээний хүн ажилгүй боллоо гэж байгаа. Сүүлийн үед статистикийн мэдээгээр 2 тоо яваад байгаа. Нэг нь 115 сая тухай яриад байгаа, нөгөөх нь 250 сая хүний тухай яригдаад байгаа. За ямар ч ус нэг ойролцоогоор яг өнөөдрийн байдлаар бол 200 сая хүн бол ерөнцөндөө ажлын байрыг алдлаа гэж ингэж л одоо ойлгогдчих. Тэгээ саяных шиг ийм хурдаар ингээд ажилгүй болж байгаа хүмүүс, орлогогүй болж байгаа хүмүүсийн тоо өсөх юм бол сард 43% гээд ингээд бодоод өсөөд байх юм бол үндсэндээ ямар ч улсын ажил эрхлэлтийн сангаас бол шинээр ирж байгаа хүмүүст өгөх мөнгө байхгүй. Ягаад гэвэл төсөвлөгчдөө тэнд бол тийм их хэмжээний мөнгө бол төсөвлөөгүй. Ийм их хэмжээний хүн ажилгүй болно гэж огт төсөвлөөгүй. Яг одоо та нарын нүүр рүү хараад хэлэхэд бол миний санаа зовоогоод байгаа асуудал бол энэ сонгуулийн дараа ер нь тэтгүрээ тавьж чадах уу үгүй.
энэ сонгуулийн дараа цалингаа тавьж чадах уугүй гэсэн асуудал бол бодиттой тавигдах гэдэг. Улсын төсвийн алдагдал өнгөрсөн 4 сард 700 тэрбум төгрөг байсан. Би уржиг дээр энэ урд уулзалт хийгээд явж байхдаа итгэж ярьж байсан. Улсын төсвийн алдагдал маань 700 тэрбум төгрөг гарч хаад явж байна гэж. Өцөгдөр албан ёсны статистикийн мэдээ 5 сарын гараад ирсэн. Дахиад 900 тэрбум төгрөг. Ингээд нийтдээ өнөөдрийн байдлаар улсын төсвийн алдагдал 1.6 их 80 төгрөг болчиход байна. Энэ чинь нөгөө улсын төсөвт орж ирэх ёстой байсан мөнгө маань орж ирэхгүй байна гэсэн үг. Орж ирэхгүй байна гэсэн. Тэг иймэрхүү байдлаар л одоо бид нар өнөөдөр 2020 оны 6 сард улсын их хурлын сонгуультайгаа зоолгох гэж байна. Эдийн засгийн нөхцөл байдал бол үнэхээр хэцүү байна. Би төлбөрийн балансын тухай ярьмааргүй байна, тэр валютын ханш машны тухай ярьмааргүй. Би ярихаасаа айж. Юу л болох вэ гэж. Тэгэд хамгийн гонигтай нь юу вэ гэхээр өнөөдөр сонгуульд өрсөлдөж байгаа улс төрийн намууд улс төрчид энэ цар тахлаас үүсч хад байгаа хямралын тухай ярихгүй байгаа байхгүй. Бүгдээрээ нэг сайхан юм яриа л 4 жилийн дараа ийм болгоно, цэнгэлийн манлаад явчих чигэн. Амьдрал ахуй хачин гоё болно, ийм болно гэж ярьд. Гэхдээ тэр болтол чинь шөө амьд байх хэрэгтэй биз дээ. Найзуудаа. Өнөөдөр цөмөрөө сөхөрчмөргүй байна шүү дээ. Өнөөдөр цөмөрөө илгээрээ хөвтчмөргүй байгаа байхгүй. Асуудал бол ингэж л тавигдчих. Зөвхөн ардчилсан нам өөрийнхөө мөрийн хөтөлбөрт энэ өсөлтийг өрөх бүрт гэсэн энэ мөрийн хөтөлбөр дотор цар тахлаас үүдэлтэй хямралыг давж гарахын тулд юу хийх вэ гэдгээ бол зарлсан байгаа. Хэрвээ бид нар одоо та нарын итгэлийг олоод олон хөлч чаддсан бол би 30 жилийн түүхэнд ер нь манайх бол олон судал авч ирсэн. 2-3 удаа. 2 удаа л авсан юм байна. Гэхдээ олон хизээч болж үзээгүй. Тэгээ хэрвээ нэг олон хөлч чаддсан бол бид нар 100 хоногт эхний 100 хоногт юу хийх вэ гэдгээ бол маш тодорхой заагаад өгчөж байгаа. Хуулийн хувьд юу хийх вэ, гүйцэтгэх засаглалын хүрээ дотор юу хийх вэ гэдгийг бол ингээд бүгдийг хэлээд яриад бичичихсэн байгаа. Би одоо тэр бүх юм нарийн ширийн юмнуудыг ярихаа болё. Зүгээр гол утга нь юу байгаа юм бэ гэдэг зэрэг нэг хоёрхан санааг л бид нар онцолж байгаа. Анхааралтай сонсож байгаа. Болж өгвөл чадвал эрх оны 6 сар хүртэл гэж. Тэгэхээр би энэ оны тухай ярихгүй шүү. Энэ бол энэ нөгөө хямрал чинь энэ он жил бүтэн энэ жил жингээ үргэлжилнэ. Тэгээд тийш дараа жил рүү шилжинэ. Тэгээ үр дагавар нэг эрх оны нэг 6 сар гэхэд арай гайгүй болох болов уу гэсэн ийм л төсөөлөлтэй байна. Одоо яг бодит байдал. Тэгэхээр бидний одоо ярьж байгаа зүйл бол юу юм бэ гэхээр чадвал болж өгвөл эрх оны 6 сар хүртэл бол ямар ч улсын иргэдийнхээ орлогыг тасалчихгүй байя гэсэн ийм л бодлогыг барьна. Өнөөдөр бүгдээрээ ямар нэгэн байдлаар орлого олж байгаа тийм үү? За тэр орлогыг л тасалдуулчихгүй байя гэсэн нэг ийм бодлого. Хоёр дагарт нь энэ аж ахуй нэгж байгуулгуу жижиг дунд үйлдвэрлэл одоо бизнес гэж яриад байгаа. Тэд нарыг дампууруулчихгүйхэн шиг болж өгвөл ажлын байрыг хадгалаад байлгаж явах ийм л бодлогыг л одоо ойрын хугацаанд энэ эрх оны 6 сар хүртэл барина гэсэн ийм л одоо зүйл төвшүүлж байгаа. Инкийн тулд нөгөө нөөти чинь яах вэ? Инкийн тулд зээлийн хүүг яах вэ? Инкийн тулд татварыг яах вэ? Инкийн тулд улсын төсвийн орлого зарлагыг яах вэ гэдэр гэдгийг бол бид нар маш тодорхой бичижсэн байгаа. Ер нь аливаа хямралаас гардаг хоёрхан л арга байдیں۔ Нэг бол хямралын хүнд ачааг иргэдийнхээ нуруунд дээр өөрүүлнэ. А нэг бол төр нь өөрөө тэрийг чирж гарна. Арчсан намын санал болгож байгаа зүйл бол юу юм бэ гэхээр бол ямар ч улсын ард иргэдийнхээ нуруунд дээр болж өгвөл энэ ачааг үүрүүлэхгүйгээр төр нь өөрөө хамаг эмийг чирээд гарья гэсэн ийм одоо зүйлийг бид нар мөрийн хөтөлбөр дотроо зоож өгсөн байгаа шүү. Энийг та нар мань бас болгоож тунгаан бодож сонголтоо хийгэрэй гэж хэлмээр байна. Би энийг яагаад яриад байгаа юм бэ гэхээр энэ сонгуул гэдэг чинь одоо бид нар 80 дахь удаа сонгуульд орох гэж байна шүү дээ. Одоо тэр 90-ийн оны ихэр байсан сонгуул ямар гоё сонгуул байсан. Би одоо эргээд бодож байгаа.
бид нар чинь хичнээн гой цайлган байсан, хичнээн гинэн байсан, хичнээн үнийн шудраг байсан, тэр сонгуул монгол гэдэг чинь ёстой л нэг оюун ухаанаа уралдуулсан нэг талтлаа үлдсэн. Тэрнээс хоош сонгуулийг ингээд аваад үзэхээр уулмалд баллиар болоод байна. Би ямар утгаар нь хэлж өгнө гэхээр тэр бохор болоод байна. Маш бохор болж байна. Тэгэд монгол төрийн босго одоо бүр навсаатлаа унлаа шүү дээ. Энэ удаагийн сонгуульд 608 хүн өрсөлдөж байна. Монгол хүн бол сонгогдох хэрэгтэй, сонгох хэрэгтэй. Гэхдээ 90-р оны эхэнд бол тэр улсын их хурлын нэр дэвшгэхэд чинь айдаг байсан шүү дээ. Зугтдаг байсан. Юу нь тэр чинь их хурлын гишүүн болно гэдэг чинь бүлэгтмийн тэр их том хүмүүс л байдаг байх гэдэгэд бүгд ичдэг байсан. Тэр байтугай намайг ерөнхий сайд бол гэж яхад нь би өөрөө айгаа татгалзаа саналаа өгөхгүй явж байгаад унжижсэн шүү дээ. Санж нь та нар тэрийг. Одоо хүнийг ерөнхий сайд болыг бол зүгээр өөрөө төрүүлчихэл гүүхэл байх л та. Тэгэхэд бид нар бол тэрнээс бол айдаг байлаа шүү дээ. Юу ярьж байгаа тэр чи бүүзгт нь игээд. Иймэрхүүл байсан. Гэхдээ Монгол төрийн босго маань бол дэндүү намдаад байх шүү байна. Тэгээ хамгийн гонигтай нь юу вэ гэж одоо би яг сэтгэлээсээ л та бүгдэд ярьж байна. Хамгийн гонигтай нь юу вэ гэхээр энэ нэг бохор сонгуул нь бие биенрүүгээ тэр цацж байгаа угаадс гэдэг бол бүр хэрэгс хитэрсэн. Тэгээ тэрийг бид нар өөрсдөө үзээд баярлаа суугаад байгаа байхгүй Facebook дээр. Тийм биз? Аа энэ ч гэсэн гоё авсан байна. Энэ ч гэсэн сайн уусан байна. Лайк дараа, лайк дараа, лайк дараа. Тэр лайкаараа бид нар улам мөөгшүүлээл. Нөгөөдөл нь улам давраал ингээл яваад. Тэгээ дараа нь гайхаад байдаг байхгүй ямар төр байгуулчих вэ? Ямар хөгийн амьтдыг сонгочих вэ гэдэг. Гэхдээ юунд нь гайхад тий. Чи өөрөө лайк дарж байгаа л тэгэл гаргаад ирж байгаа шүү дээ. Одоо 6 сарын 24-нд хараарай та нар. Энэ нэг 608 хүн тулалдж тулалдж байгаа нэг тэр манан дундаас л гэдэг 76 таварш гарч ирж шүү дээ ингээд. Ямар амьтан гарч ирнэ гэж бодож чинь та нар төсөөлөд үзтээ нүдэндээ нэг харах гээд оролттоо. Энэ бүх бохор өрсөлдөөний дараа ямар хүмүүс гарч ирэх вэ? Тодорхойлтоор уушаа муухай болчихсон хүмүүс гарч ирэх байхгүй. Хинч гарч ирсэн гэсэн үсээ тэрлүү асар хэм зацчихсан учраас аин ч тийм штэ, эн ч тийм штэ, эн ч тийм штэ. Энэ гарч ирэхдээ яасан, тэр гарч ирэхдээ яасан. Хүмүүсийн санаанд нийцэх хүн гарч ирэхгүй. Нэг ийм л 76 хүнтэй л одоо цөмөрөө ирэх 4 жилиг л болох гэж байгаа. Тэгээ дараа нь гайхаад байгаа байхгүй юу? Төрөө дээдл гэж яаж дээдлэх юм төрөө? Төрөө хүнддэг гэж яаж хүнддэг юм? Чи хүнддэх байтугай харах дээр баг айгаа зүхт маш их хүмүүс гарч ирэх гэдэг шүү дээ. Тэгээ энийг та нар бодоорой. Би одоо яг үнэхээр чин сэтгэлээсээ л хэлж байна. Монгол төр бол нэг арай л ондоор байх хэвээр. А Монгол төр арай ондоо байхын тулд энэ Монгол улсын иргэдийн оролцоо хариуцлага үүрэг гэж бас нэг юм байх хэвээр. Энийгэ мартаж болохгүй байхгүй юу? Хин нэг хүнд хувь заяага даатарчхад тэгээд лайк дараа суугаад ээж болохгүй найзууд. Өөрсдөө ухамсартай сонголт хийх хэрэгтэй. Сэтгэлийн хөдөлгөөнд автагдчих болохгүй. Нэг л сайхан гарч ирэл ярддаг. Нэг л нэг ер бор хоолоогоор олололололо артамнда харта да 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 над шиг их оронч байхгүй тэгэл сэжээд үлдээд. Аа мөн сайхан ярьж байна. Аа хэвээ нүднээс нулимс гоожлаа гэд. Зарим нэгэн хүн тэр телевизээр хүнийг харч хад дагаад босоод ёслоод байна л шүү дээ. Тэгтэл нь үйлүүлж байгаа байхгүй. Одоо тиймэрхүү юм дагаж гүгээд саналаа өгөөдэйч болохгүй шүү дээ найз. Сэтгэлийн хөдөлгөөндөө бол автагдчих болохгүй. Энд бол эрүүл саруул ухаанаар хандах хэрэгтэй. Одоо нэг балиар юм байна. Амлалт гэж. Амлалт гэждэг юм балиар. Энэ бас бид нэрийг нэлээд сүтгэн шүү дээ. Тэр жил нэг арчсан албаа өсөл гарч ирээд арчсан нам гарч ирээд нэг хувьцаа мовцаа нэг сайн төгрөгийн хувьцаа энэ гэдэг нэг юм ярьсан санаж нь уу та нар? Тэгсэн чинь юу боллоо? Манай өрсөлдөгч нам яг сонгуул одоо ингээд зогсоод 24 цагийн дараа одоо сонгуул болно гэж яхад өрсөлдөгч нам гарч ирээд юу сая төгрөг юу ярьж байгаа юм би сая 500 өгнө гэсэн. Тэгээ яасан? Тэгээ юу болсон? Тэгээ хинтэн саналаа өглөө бид нар. Сая 500 л өгөө үстэ. Бид нар чинь зөв шүү дээ. Ерөн сурвалж ухаанаар яаж ч бодсон гэсэн нэг нь сая өгье гэж нөгөөх нь сая 500 өгье гэж яхад тийш. Сая 500 нь л өгч дараа шүү. А тэгээ тэрний үр дагавар нь юу байсан бэ? Тэрний үр дагавар нь юу вэ гэхээр бол тэр таван толгой гээд хамгийн баян одоо уурхай хамгийн баян одоо тэр нүүрс маань 8 жил бусад улсны эдийн засагт үйлчлэлээ шүү дээ.
Улан тэр таван толгой чинь цаг минут тутам биднэрт үйлчлэх хэрэгтэй байсан байхгүй. Бидний энэ төвжирлийг шийдгээд, бидний энэ хөрсний бохирдлыг шийдгээд, бидний энэ сэтгүр цалин хөлс энэ имийг шийдгээд Монголд үйлчлэх хэрэгтэй байсан таван толгой маань 8 жил устын эдийн засгийг тэтгэлээ шүү дээ. Юунаас болсон? Бидний сонголт. Нөгөө л амлалтыг дагаад сая гингүүд нь сая 500 гээл тэгэл ингээл каняц. Тэгээ одоо бас амлалтууд яваад байгаа. Эхнээсээ явж байгаа. Тимч байр болгоно, иймч байр болгоно, тимчэмтэй, иймчэмтэй. Тэр байтугай зарим нэгэн хүмүүс бүр тэрбум төгрөгний цалин өгнө гэсэн шүү. Юмиг яаж битгүү нэрээ өгчих чинь билээ одоо. Тийм ухаантай хүн байгаа бол сайхан л байна л да. Сайхан л байна. Тэгээ би энийг яагаад яриад байгаа юм бэ гэхээр одоо энэ нэг амлалтууд чинь ингээд Улмал эрчим чинь. Одоо энэ ярьж байгаа юмнууд бол зүгээр цэцгэн. 6 сарын 24-ний дөхөхдөр өсто жимс шиг том том амлалтууд гарч ирнэ. Тэгээ бид нар чинь тийм нарийн ширийн ямийг бодохгүй шүү дээ. Сая гэхдээ сая 500 гэж гэнэр сая 500 гэдэг бол. А гэтэл тэр сая 500-аа хаанаас олох гэж байгаа ямар үйлдвэрлэл, ямар эдийн засаг, ямар уурхаа яаж явах гэж байгаа хэдэн төгрөгийн хүүтэй яасан ийсэн гэдэг бүх юмнуудыг бодох. Нэрэлж ихэнт одоо сая 500 нэлээд сонсогдож байгаа учраас одоо бас нэг тиймэрхүү амлалтууд бол гарч ирэв. Бизнесийн нөхцөл байдал хүнд байна гэдээ би сая та нарт ярьсан тийм үү? Хүнд байна гэж ярьсан. Одоо тэгээд би гарч ирээд та нарт амлуул яах вэ? Ямар ч хүүгүй, ямар ч барьцаагүй, ямар ч хугацаагүй бизнесийн зээл олгоно гэдэг үл яах вэ? Одоо аюул бол намрын шүү. Дагаал намрын. Нэрэлж олгочих юм болов уу? Тэгээ тэр үеийн тэр үг нь нэгэн том даргын амнаас гарвал яана үгүй магадгүй шүү гэдэг. Би дөнгөсөө хэллээ шүү дээ. Улсын төсвийн алдагдал 4 сард 700 тэрбум төгрөг байсан. 5 сард 900 тэрбум төгрөгөөр нэмэгдсэн. Одоогийн байдлаар 1.6 их 80 төгрөг болчиход байна. Тэгээ ийм алдагдалтай байхад хэн нэгэн хүн гарч ирээд тийм хэмжээний одоо зээл олгоно гэж ярих юм бол энэ үнэхээр утгагүй байгаа юм. Утгагүй байгаа байхгүй. А гэхдээ миний төрөүний тэр ярьсан имийг тэр зээл олгоно гэсэн юмтай ингэж уйна гэдэг чинь бол энэ сонгогчдын боловсролын асуудал. Иргэдийн эдийн засгийн бөгөөд улс төрийн боловсролын асуудал болж байна. Тэгээ энийг би зүгээр та бүгдтэй одоо хэлэх гэсэн юм а. Үнэхээр нэг юм өөрчлөхгүй бол болохоо байж чад байх. Арай л буруу яваад байна. Манай хоёр залуу сая тэр юмнуудыг бол маш дэлгэрэнгүй маш сайхан тайлбарлалаа шүү дээ. Тийм учраас энэ удаагийн сонгуульд найзуудаа, нөхдүүдээ, эрхмүүдээ туулийн хариуцлагатай хандж, эрүүл сар бол ухаанаар хамаг эмиг харьцуулан бодож ийж сонголтоо хийгэрэй л гэж би та бүгдэд уриалах гэсэн юм аа. Тэгээд сайн ч вэ, муу ч вэ 6 сарын 24-нд 76 хон гарч ирнэ. Шинэ улсын их хурл маань эмхлэн байгуулагдана. Энэ бол бидний л хийж байгаа сонголт. Бидний л хийж байгаа сонголт. Сайн ч муу ч Монголын төр бүрэлдэхүүн. Гэхдээ энэ бол бидний л хийж байгаа сонголт. Тэгэхээр ямар сонголт байх вэ гэдгийг бол та нар шийднэ. Та бүгдтэй хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн ерөөё. Баярлалаа.